Тэр үзэгчтэй өнөөдөр Монголд байх удаага энтерпренеруудын одоо чуулган чуулга үйлчлэлтэй зохион байгуулж байна. Энтерпренеруд бол бүхнийг тодруулах ярилцлага өргөх гэж байгаа юм аа. За яг одоо надтай хамт ярилцахаар Монголын улсын сургуулийн бизнесийн сургуулийн захирал Батнасан гоо одоо үргэлжсэн байна. За танд өдрийн мэдрэгээ. Аа их үзэгчтэйхээ өнөөдрийн амлаг альтгая. Өнөөдөр Монголд анхудаа болж байгаа энэ чуулга уулзалт маш их ач холбогдолтой гэж ойлгож байна л да. Эхлээд хоёулаа үзэгчтэй энтерпренер гэж юу нь яг ямар учраас бүтээгдсэн үг юм бэ? Энэ талаар ярилцгаая. Тэгэхээр энтерпренер гэдэг нь бол ер нь шинэ бизнесийг эхэлж байгаа хүмүүс. Өөрийнхөө үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг зах зээл гаргах гэж байгаа тэр хүмүүсийг бол энтерпренер гэж нэрлэдэг. Тэр тийм хүмүүс бол мэдээсээ бусад хүмүүсээс бол ялгаатай зүйл нь юу гэхээр зэрэг яг одоо толгой тахиндаа тухайн асуудлыг тухайн бизнесийг хөгжүүлэх тийм тодорхой санааг бол авч явдаг. За дээрэс нь бол тэр ажлаа хийх одоо тийм өөрийн гэсэн тийм хүсэл эрмэлзэлтэй болсон тийм хүмүүс байна. Ийм хүмүүс ер нь манай тэр олон байдаг бай. Өзөндөө би одоо Монголын дотоодын нийт бүтээгдэхүүн 80 гаруй хувийг хоёр сектор үйлдвэрлэж байна. Тэр хоёр секторт үйл ажиллагаа явуулж гисэн тэр бүх хүмүүс бүгд энтерпренер. Өнөөдөр зохион байгуулагдаж байгаа энэ энтерпренеруудын чуулга уулзалт ямар ач холбогдолтой байна? Тэр манай улс бас сүүлийн жилүүдэд эдийн засгийн нэлээд хурдтай өсөж байгаа. Энэ жилийн хувьд бас эдийн засгийн өсөлт нэлээд саарсан. За уржсэн байдлаар бол нэг дотоодын нийт бүтээлийн хэмжээ энэ жил бол 7.5 орчим хувиар өснөсөн тийм прогностой байгаа. Өнгөрсөн жилүүдэд бол дандаа 2.5% хэмжээсэн. Тэгэхээр яг Монголын эдийн засгийн өнөөгийн өсөлт байдлыг харах юм бол эдийн засаг хоёр том салбараас хит хараат байдалтай байгаа. Тэгээ бидний хувьд бол хэрвээ одоо энэ бүц тогтолцоогоо өөрчлөхгүй бол үрдлийн байдалтай байна гэсэн үг байдлаас. Хоёрдогт бол ер нь одоо сүүлийн жилүүд бас гаднаас зээл тусламж их авсан, гадаад үрийн хэмжээ бол нэлээд нэмэгдсэн. Одоо дахиад одоо хүндрэл бэрхшээлийг даван болгоход бол зээл тусламж авна гэвэл бол бас нэлээд төвөгтэй. Яг тэгвэл гадаад үр зээлийн хэмжээ өссөн учраас бид бол хэрвээ авахтаа хүрэнгээд өндөр хүүтэй зээл авах юм ийм байдлаар олж ин гэсэн. За нөгөө талаас бол бас сүүлийн 2 жилд бол гадаадын шууд хөрөнгө оруулалтын хэмжээ бол нэлээд багассан. Энэ гол шалтгаан нь юу гэхээр зэрэг ер нь хөрөнгө оруулалтын дийлэнх хэсэг нь уул уурхай салбарт хийгдсэн. Уул уурхай салбарт гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн үнэ уусан нь бол энэ салбарт хөрөнгө оруулалтыгч бас тодорхой хэмжээгээр бууулсан. Тэгэхээр эдийн засгийн өсөлтийг бас тодорхой өндөр хэмжээнд байхын тулд бол бид ер нь эдийн засгийн хямралтай даван болсон тул шууд хөрөнгө оруулалт зээл тусламж гэхээсээ илүүтэйгээр өөрсдөө дотоодын хүч нөөцийг ашиглах асуудал их чухал байна. Том төслүүдийг хэрэгжүүлнэ гэвэл энэ бол урт удаан хугацаа шаарддаг. Тэр нь төслийн үнэлэл боловсруулах, тэгээд хөнгөө босгох, тэгээд барилга байгуулалт зэрэг асар удаан хугацаа шаарддаг. Эдийн засаг хүмүүсийн амьдралгаа бол тийм урт хугацааг бол үлдэх боломжгүй. Харин жижиг дунд үйлдвэрүүдийг бол багн хугацаанд босгох боломжтой. Тийм учраас бол эдийн засгийг хурдан сэргээх юм бол бид том төслүүдээс гадна ер нь багн хугацаанд өрөөгөөж явах чаддах жижиг дунд үйлдвэрүүдийг хэрэгжүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийн төслүүдийг хэрэгжүүлэх асуудал чухал байгаа. Тийм учраас бол энэ энтерпренерийн чуулганыг бол бид хам болж байгаа. Баялаг бүтээгчтэй өөрөөр хэлбэл нэм өртөг шингэсэн дотоодын үйлдвэрлэлийг манай улс ер нь дэмжиж ирсэн бол тэгээ энэ төлөв таас ямар ер нь бол хууль эрх зүйн хүрээнд бол ер нь тодорхой асуудлуудыг шийдсэн. Жишээлбэл татрын тогтцоо ихэд бол хоёр шаталтай. Тэгээ жижиг аж ахуйн жижиг дунд үйлдвэрийн газрууд бол хайцсан баг татвар төлдөг. За зарим бүр жижигүүд нь бол нөөтөөс төлөөлөгддөг иймэрхүү тогтолцоо байгаа. А гэхдээ зөвхөн одоо энэ хууль эрх зүйн хүрээний зохицуултыг хийснээр бүх асуудал шийдэгдэхгүй. Цааталт нь жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлэх юм бол чадвартай мэдлэгтэй хүмүүсийг бэлтгэх асуудал их чухал. Чадвах мэдлэг байхгүй бол хичнээн мөнгө байлаа гэдэг хүн бизнесийг явуулж чадах. Тэгэхээр хүмүүсийг сургах бэлтгэх асуудал их чухал байгаа. За дээрэс нь тэр хүмүүсийг одоо ажиллагч хүмүүсийг хооронд нь холбох. Ялангуяа бизнесийг мэдлэгтэй холбох асуудал их чухал байна. Одоо яг юм хэлэх гээд байгаа энэ хэсэг л хүмүүсээ дэмжихэд тийм ээ яг ямар тохиолдсон асуудал байна гэж та хэлэх вэ? Яг энэ дэмжихэд тулгамж байгаа асуудал гэвэл
ер нь олон асуудал бий л дээ. Жишээлбэл жижиг дунд өдр орон нутгад яагаад төвчгөхгүй байноу гэдэг асуудал гарч таарч байна. Тэгэхээр тэрэнд бол хаг санхүүгийн тогтцоо төдийлийн сай хөгжөөгүй. Дээрээс нь зах зээлийн жижиг учраас тэнд бол бизнес удаач ашиг олохооргүй тийм жижиг хүмүүс байгаа. Тэгээд тэр хүмүүс үйлдвэрлэл эхэлнэ гэвэл гадаа зах зээл рүү гарах хэрэгтэй гэтэл тэр хүмүүс гадаа зах зээлийн талаарх мэдлэг байна. Хотод болохоор зэрэг жижиг дунд үйлдвэрийн газруудад байгуулаа гэхэд бол бас эдийн засгийн хувьд өөрчлөлттэй ажиллах боломж бол бас хязгаарлагдана. Өрсөлдөөн том үйлдвэрийн газрууд илүү дамгаалсан байдалтай. Бидний хувьд бол монголчуудын хувьд бол хийж бүтээх боломжтой тэр зүйлийг хүрээ олох нарийнхан. Яагаад гэвэл энэ бол Монгол улс өөрөө зах зээлээс нэлээд асуудал байдалтай. Тэврийн өртөг задал өндөр, жилийн дөрвөн улиралтай. Энэ нь бас өндөр өртөг задал шаардна. Ийм мэт шалтгаанаас бол ер нь бол бас ийм их асуудал бас үүсэж байгаа. Тэгэхээр дэд бүтцийн асуудал нор нутагт ялангуяа зам тээр, харилцаа холбоо, уур ус цахилгаан улаан гэдэг үйлдвэрлэлийн олд тэр хэрэгтэй тэр бүтц улс орны бүх өнцөг болон бий болж чадаагүй шүү дээ. Монгол улсын их сургууль ер нь яг энэ энтерпренеруудыг дэмжихэд яг ямар чухал үүрэгтэй оролцож байгаа вэ? Дээрэс нь үндэсний хөтөлбөр боловсруулна гэдээ бас түрүүн дэс яригдаж байх шиг байсан л та. Энэ хөтөлбөр өөрөө яг тэр үр дүнтэй гэж үзэж байна уу? Тэгэхээр Монгол улсын их сургууль бол төрийн хэмжээний сургууль. Нэг талаас бол Монгол улсын сургууль одоо нийгмийн харилцагчийн хүрээнд бас улс орны хөгжилд тодорхой хөв нэмэр авах хэрэгтэй. Нөгөөдлөөс бол бид сая Монгол улсын их сургууль 2020 он хүртэл их сургуулийг хөгжүүлэх одоо стратеги төлөвлөгөөндөө бол апдейт хийсэн. Нөгөөдөө шинчилсэн гэсэн үг. Тэгээд тэр стратеги төлөвлөгөөний эхний зорилт нь бол инновац энтерпренершипийн тогтолцоог хөгжүүлэх. Монгол улсын их сургууль өөрөө энтерпренер баримжаатай их сургууль болно гэсэн тийм үгсний гол зорилгоо томьёолсон байна. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ? Зэрэг бид хуучин уламжлалт маягаар сургууль судалгаагаа явуулаад байх биш. Ер нь одоо энэ сургууль судалгаагаа бизнестэй холбож эдийн засгийн эргэлтэнд оруулах тал дээр анхаарах хэрэгтэй гэсэн үг л дээ. Тэгэж ийм замаар бол одоо өөрийнхөө үйл ажиллагаа санхүүжүүлэх шаардлагатай. Хөрөнгө санхүүгийн нөөцийг бүрдүүлэх нэг талаас нөгөө талаас өөрсдийнхөө үйлдвэрсэн тэр мэдлэгийг эргэлтэнд оруулж үр шимийг нь хүртэх гэсэн ийм зорилт бол давхар байгаа. Энэ зорилгынхаа хүрээнд л бид одоо улсын эрх ашиг, сургуулийн эрх ашиг бол энэ энтерпренер дээр давсж байгаа учраас бид энэ жолооч зөвхөн багвалж байгаа. Өнөөдөр бас энд гадны дотны маш олон төлөөлөгчд хүрэлцэн ирсэн байна л да. Ялангуяа гадаадын одоо энтерпренерүүд ирсэн байна тийм ээ. Эднэрийн яг одоо Монгол улсад зөвлөж байгаа зөвлөмж нь яг юу байдг юм болоо? Нөгөө талаараа олон улсад манайх шиг юм хөгжиж байгаа орнуудад хэр дэмжиж явах юм бол энэ талаар бас ярих байх. Тэр яг хоо антерпренерийн хувьд бол манайх энэ чиглэлээр одоо бас сургууль судалгааны тал дээр төдийлөн акц төвчлө олж чадаагүй байгаа л да. Энэ бол дөнгөж өвслийн шинжтэй явж байгаа. Тэгээ бидний хувьд эхлээд нийгэмдээ энэ ойлголтыг одоо нэг мөр болгох. За ер нь энэ чиглэлээр сургууль судалгааг хөгжүүлэх асуудал бол эхний ээлжинд тавигдж байгаа. Тэгээ бид одоо үүнийг хийхин тулд олон улсын хэмжээний нэлээд туршлагатай зөвлөхүүдийг бол урьж ажиллаж байгаа авчирсан байна. Тэгээ энд Оросын албаны улсын одоо залуу антерпренеруудын нийгэмлэгийн тэргүүн ирсэн байна. Японы антерпренер нийгэмлэгийн тэргүүн ирсэн байна. Нэгдсэн үндэсний байгууллагын дэвт импратек гэдэг антерпренерийг дэмждэг тийм хөтөлбөр байдаг. Тэр хөтөлбөрийн бас ажилтай ирсэн. Тэгээ энэ хүмүүс бол Монголд антерпренерийн одоо яаж дэмжих вэ, яаж бодлого явуулах вэ гэдэг тал дээр бидэнд бас тодорхой зөвлөгөөдийг хийж өгөх байхаа гэж ингэж найдаж байгаа. Монгол улсын засгийн газраас ер нь жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих ажлын хүрээнд тийм ээ ямар ямар одоо хөтөлбөрүүд боловсруулсан байдаг юм болоо эдгээр нь хэрэг үр дүнгаа өгдөг гэж та үзэж байна. Яг ер нь бол үеийн засгийн газрууд жижиг дунд үйлдвэрийг дэмжих асуудалд бол анхаарч ирсэн. Яа тэгвэл жижиг дунд үйлдвэрийн газрууд бол одоо ер нь Монгол улсад гол ажлын байрыг бий болгодог ийм одоо хэсгэлтэй дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 92% гэхэд 105 аж ахуй нэгжил бараг бүтээчихэж байгаа. Гэтэл тэнд бол нийт ажил хүчний 10-20% хөрөхгүй хүмүүс л ажиллаж байгаа. Тэгэхээр дотоодын нийт бүтээгт нь 10% үйлдвэрлэж байгаа олон мянган аж ахуй нэгж бол нийт ажил хүчний дийлэнх хэсгийг нь цалингаар одоо өгөөд тэр хүмүүсийн амжилт авчирж байгаа. Тэр хүмүүсээс жижиг дунд үйлдвэрийн асуудал бол үеийн засгийн газрын анхаарал нь төвд байсан. Тэмж учраас засгийн газрын тусгай зорилтын сангууд байдаг. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих, шинжилгээ, технологийн сан гэдэг. Маш олон сангууд бий.
А дээрэс нь бол энэ жилийн хувьд бол Чингис Вондыг бас үйлдвэрлэлийг дэмжих тал дээр бол нэг зарцуулсан. Чингис Вондоос бол 100 гаруй сая доллар болоо жижиг дунд үйлдвэрийг дэмжих зарцуулсан гэсэн тоог би сая сонслоо. Тэгээд түүний 30 гаруй хувийг нь бол яг шинээр үйл ажиллагаа эхэлж байгаа гарааны бизнесмэнүүд гарааны бизнес эрхлүүлэгчид бол олгосон байна гэсэн юм тоо бол яригдчихсэн. За баярлалаа.